За намайг Төмөр Батар гэдэг тоо хамтаамын дууцны байрлалд хэл таарах гэж энэ дүн зоргож байна. Нэгний ажилтан эко зэргийн дарга юм байна. За манай сургууль 174 сурагч 12 багш 17 ажилтан сурвалж үйлчлэх ажлыг явуулж байгаа. Өндөр үлэг бишийн ийм зүйл байна. За манай сургууль 2008 онд шифтарын үйлчлэг бас өөр авч байгаа. Айлт дэлтэй сургууль төслийн үйл ажиллагааны хүрээнд хамрагдаад одоо дөрөв дэх жилдээ явж байгаа. За манай сургууль төсөл хэрэгжснээр бол нэгэн одоо тодорхой үйлдэл гарсан гэж үзэж байгаа. Энэ сургуулийн цагийн шаардлага нийцсэн сургуулийн байгальд ээлтэй боловсрол эзэмшүүлэх байгаль хандлагын хандлагын одоо өөрчлөлт энэ төслийн гол үндсэн зорилгоо гэж нэг бодож байна. За төсөл хэрэгжсэн манай сургуулийн хувьд бол нэгэн тодорхой хэмжээний реакцид бол гарсан. Юуны өмнө би энэ төр сургуулийн орчин нэгцэн нэлээд өрсөлдсөн гэж үзэж байна. Өөрөөр хэлбэл энэ байгаль дэлхтэй сургуулийн үйл санаа хэрэгжүүлэх хувьд сургуулийн орчин дүрмийн үйлгээ хийдэг болсноороо эндээс энэ нэлээд гарсан санал дүгнэлтэй бидний сургуулийн харьгаан усад хоолгох газар болох шаар энэ сургуулийн орчны хэдэн сайжруулах тодорхой хэмжээний ажлууд бол зохион байгуулагдсан. Мэдээлэл сатны сургуулийн орчныг сайжруулахад шилцарын хэвшлийн хамгийн зөвшөлтийг сааруулах төслийн дугаас бол нэлээд тодорхой хэмжээний жижиг төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж ингэсээр одын сургуулийн ая тухтай орчин үүд бол тодорхой хэмжээний нөлөө үзүүлсэн. Юуны нэг төрлийн тусгаар зөвшөлтийг сааруулах төсөл хэрэгжүүлсэн. Цагдаа хатаг төслийг бол дуудлагатай болж байна. Энэ төслийн брэнд бол ер нь тодорхой хурднал манайх бол нам даралтын халаалтын зүгтээ боловч зарим одоо энэ таймид бол стандарт халаалтын юм нь бол хүрч чаддгүй. Өвнөөс болоод бол сургуулийн одоо суралцах ая тухтай нөхцөл өртөхгүй. Ийм байсан энэ цаглан халаалтын нэмэлт одоо сургуулийн зөвснөр нэгдүгээр сургуулийн одоо анги танхимын одоо сургуулийн бол орчин өрцөн. Хоёрдугаар бас эдийн засгийн хувьд бас тодорхой хэмжээний одоо хэмжээ гарсан гэж юм шиг. Өөрөөр хэлбэл өмнөч нэг жишээд бүртгэл өмнөсөн жишээний жил манайх урд жил нь одоо 110 тонн одоо мөнгө хэрэгжилжсэн бол өнгөрсөн гişийн жил 97 тонн хэрэгжсэн байна. Энэ нь бас одоо төрөлхийн одоо төсөөлөн санхүүд бол тодорхой хэмжээний одоо нэлээж үсэ арга хэмжээ болж байна гэж ингэж үзэж байна. За мөн хоёрдугаар нь манай дотор байранд бол нэг цаглаан нэг хоёрдугаар болны тоо болны зэлжлтийг харуулсан юм зүгээс бол нийлүүлсэн. Энд энэний үрдэнд бол энэ бол нэлээд гэдэг юм одоо ачаа бий болж байгаа. Юуны юм нэгдүгээр нь бол дотор байрны халтууны эрүүл ахуйн орчны нөхцөл бол нэгэн одоо тодорхой нэлээд үүсэв. А хоёрдугаар нь сурагчдын одоо хоолны дотор байрны сурагчдын хоолны амт чанарыг сайжруулах, нэр төр төрлийн уушруулах зэрэгт одоо тодорхой хэмжээний ачаа бүрд үүсэв. А нэг одоо цаглаа дугаар хэрэгснээр хүчин галтууны маань мод нөөс хэрэгэлдэг байсан бол энэ юунаас ашиг ерс модны хэрэглээ бол өрмөс нь одоо зогссон байна. Ийм удаа. За тэрнээс гадна сургуулийн одоо энэ байгаль сургуулийн одоо эко зэвлэлийн багс өгчдийн одоо эмнэлгээний багийн үйл ажиллагааны эмнэлгээ хийсний үрдэн сургуулийн одоо анги тангийн дулааны алдагд бол цонхноос бол нэлээд одоо болж байгаа гэдэг ийм одоо дэгүүлс гарсан. Энэ дэгүүлтэд одоо бид сургуулийн цагаараа ингэ танилцуулсанаар сүүлийн одоо 11 12 оны хичээлийн жилүүдэд эхний ээлж 6000-ийн вакуум цонхны вакуум болгосон өнгөрсөн жил вэ корпусын одоо 3000-ийн цонхны вакуум болгосноор дулааны алдагдал бол маань энэ одоо эрс үүсч байгаа маа. Тэгэхээр энэ төслийн үйл ажиллагааны хүрээнд бид ингэж тодорхой хэмжээний өөрсдийнхөө орчин нөхцөлд үнэлгээ дүгнэлт хийснээр цаашдаа бод цаашд бие ажиллагаа танилцуулж авч хэрэгжүүлсээр сургуулийн орчин болох нөхцөл бол тодорхой хэмжээнд үрдэж байна. За тэрнээс гадна манай сургуулийн багш сургуулийн одоо байгальд хандах хандлал бол тодорхой хэмжээний өөрчлөлт бол гарч байна. Байгальд орчныг хамгаалах үйл дэлгшилт одоо эхнээлээ хийж байна. Манай сургууль төр манай сургуулийн эко зэвэл маань одоо 20 хүүхдийн бүрэлдэхүүнтэй ажилладаг. Амь бүхэн маань эко клубын одоо үйл ажиллагаа зохион байгуулалт үйл ажиллагаа зохион байгуулж явуулдаг. Энэ ингэснээр хүүхдүүд өөрснөө одоо байгалийнхаа одоо юмд дүнэлт эмнэлгээ өгснээр тэрнийг одоо хамгаалах тэнд хандах хандлал нь эрс өршөлтөд
гарч яа гэж мэдсэн. Тэрнээс хадам бит сургуулийнхаа дунд та багш сургуулийнхаа дунд байгаль орчны сургалтын хөтөлбөрийг боловсруулах болох тэрний үр дүнтэй болох юм бол төрөлхийн одоо болтаа юмнуудыг зааглаж зохион байгуулдаг. За багшныхаа дунд бид жийлхэн одоо багшны баяраа өгч тогтмол байгаль орчин хичээлээр сэдвэрт хичээлийн одоо иж бүрэн гөлөр болтаануудыг зааглаж дүрмдэг. За тэрнээс хадам сургуулийнхаа дунд бид бас энэ сургуулийнхаа одоо байгаль орчин хандах хандлага сургуулийн орчин нөхцөлийн талаар санаа уйуунуудыг авсаар одоо ийм манай сургууль ийм байгаас гэдэг ийм бүгддийн одоо зохиомжлуудын зарлаж гэдэг үсний бүгдийн тогтмол байгаль хамгаалалт миний оролцоо гэдэг эдгээрүүдээр одоо бид хүүхдүүдэд жижиг одоо юм ном болгож харгаснаар хүүхдүүдэд бас түгээн нэрлэх тодорхой нэг ажил хөдөлтөй ийм одоо ингэж ажиллагаа болж байна гэж ингэж үзэж байгаа маа. Сайн сайн намайг хүүхдүүд гэдэг би одоо ангийн дуусамын 12 жилийн дунд сургуулийн 11 анги сурдгаа. Тэгээд манай эко клуб нь болохоор 20 сурагчийн гишүүнчлэлтэй. Эко клубын дарга нь би байгаамаа. Тэгээд манай эко клубын хам болохоор 2011 оноос 2012 оны хичээлийн жилд сургууль дээр маш олон сонирхолтой үйл ажиллагаа явуулсан. Үүний заримсан дурдвал бид нар болохоор нөгөө байгаль орчныг хамгаалах яа хэрхэн байгаль орчин сүйтж байгаа хүний хор нөлөө төгөрс үүдж байгаа тухай нөгөө теле кино хийсэн байгаа. Тэгээд тийм уралдаан зарласан. Тэгээд байгаль бидний нүдээр гар зургийн уралдаан, зохиомжлогийн уралдаан явуулсан. Тэгээд эго клубын хүмүүс болохоор анги болгоноос нэг юм уу хоёр хүмүүс сонгогдсон байдаг. Тэр хүмүүс болохоор ангидаа анги тогтжуулах эго клубын талаар сурталчилгаа хийх тийм үйл ажиллагаа явуулдаг. Тэгээд манай эго клуб нь болохоор сургууль дээр янз бүрийн үйл ажиллагаа явуулж мод тарих тэгээ цэцэг янз бүрийн ургамал тарих хүүхдүүдэд мод тарих том хүмүүс хүмүүст болохоор мод тарих тэгээд нөгөө тасалгааны ургамал яаж тарих тухай сургуульд явуулах эцэг эхчүүдийн нэг өдрөөр эго клуба танилцуулж тэгээд эго клубийнхаа үйл ажиллагааны тухай бас тийм сургалт зохион байгуулсан. Цаг цаана намайг туул гэдэг хот аймгийн дууцамын 11-р ангийн сурагч эко зөвлөлийн гишүүн. Би тэгээд болохоор 2012 оны 6 сарын 1-ээс эхлээд 8 сарын 20 хүртэл 1 м квадрат газар авч судалгаа хийсэн. Тэрэндээ хот татсан. Энэ үйл ажиллагааны зорилго нь болохоор хот дууцам, буянц зам хорийн газрын үржил шинийн ялгааг харуулах зорилготой юм судалгаа хийсэн байгаа. Энд нь болохоор сар болгон очиж усалдаг. Нэг 5-6 хоногийн зайтай ашиг өнгөлөнд тоолдог байсан. Эхлээд гэхдээ очихад ямар ч ургамалгүй байсан бол 8 сарын 20-нд 1700 гаруй ургамал нэмж ургасан. Тэгэд энэ талбай болохоор дөрвөн төрлийн ургамал байсан. Уулалж, бутулж, ботул, хөмөл, аг гэсэн төрлийн ургамлууд байсан.